Hi guys. Хүүхэд унтсан, одоо шивнэж ярина. Өглөөний минь сайхан амарцгаасан уу? Гэхдээ яг одоо 11 болж байна л доо. Өглөө байхаа бараг больчихсон байна. За, тэгэхээр одоо бид хоёр Costco явах гэж байна. Хандаа охиноо унтуулсан. Тийм болохоор шивнэж ярьж байна. Одоо би юм идэх гэж байна. Өчигдөр орой нөгөө нэг Mom's Dodge-оос юм захиалсан. Mom Dodge, Mom's Dodge халцах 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 халцах. Тэгээд нөгөө бид нар нөгөө юм идсэн байсан болохоор идээгүй байхгүй. Тэгээ одоо тэрийг халааж идэх гэж байна. Бургер захиалаад. Тэгээ бас байгаа л даа. Гэтэ дахиад идэхгүй. Бургер идэж. Аймар халуун байна, халаач чи аймар. Ямар халуун бэ? Унтаа харагдаж байна уу? Уу харагдаж. Тэгээ нэг эртхэн гарахгүй бол орой юу яая гэсэн мэт юм аа. Нөгөө 6-аас нөгөө нэг ажил хийж үзье гэж ярьсан бид хоёр. Тэгээ тэрэн рүүгээ явна. Тэгээ зүгээр нөгөө хийж үзэх гэж байгаа болохоор нэг гүрийн ажлыг хоёулаа хуваагаад хийчихгээд тэгээд цалингаа малингаа олдоо авчээ. Одоо угаасаа тийм ганц өдөр ажиллаа уур цалин гац өгдөөж мөгдөөлнө гэдэг чинь юу л бол гэж. Тэгээ угаасаа тий. Тэгээд нөгөө нэг хандаагийн хийгээд идэг бас нөгөө нэг жимс ирждэг ажил шүү дээ. Тэрийг хий. Гэтэ тэр юу юм бэлээ? Гэмэн жоохон 6-аас 4 хүртэл шөнөөр ингээд шөнөөр үүрээр юм бэлээ. За, бид тэр явж байгаад нэг ийм газар иржээ. Costco маань тий. Costco тэнд бол байгаа. Энд тэгээд нэг ийм Чонжугийн хажуу талын л хот юм байгаа. Тэгээ хажуу талын хотын нэг буланд л ирж. Юу гэдэг вэ? За яа. Гадаа аймар халуун байна. Утгаараа хавар намар чи энд болж штэ. Тэр подволктойгоо явж би халууцаад байна. Подволктой явж байгаад л аймар халуун байна. За, Costco орчоо тэгээд уг гяс явж амжвал өнөөдрийнхөө ажилд очихгүй бол бас хүний ажил халаа хийчихлээ. Эндээс дахиад нэг цаг 30 минут орчим, цаг тий 30 орчим минут яваад очих юм байна да буцаад. За, Costco дээр ирлээ. За, Costco-д ирсэн. Бид хоёр нөгөө энэ зам дандаа нөгөө membership card-тай бол үйлчлүүлдэг гээд нөгөө тэр хандагийн membership card-ыг үзүүлээд тэгээд хандаа бид хоёр ч угаасаа айгүй адилхан. Тэгээд болчихж байгаа юм чинь. <laughs> Хандаа зурган дээр айгүй их инээдсэн байсан. Би тэгэл айгүй их инээгээл орчиж байгаа юм чинь ерөөсөө. Гэтэ энэ Costco юу байдгүй мэн нөө шалгадаггүй юм байна. Царай. За, тэгээд ерөөсөө нэг иймэрхүү. 멜로 두 마리입니다.. Тийм. Аа. 5400. Ваа, хөө ингээд энэ Lay's үү? Яаж тэр юм хийм явуулах вэ? Ямар гоё юм бэ? Хараа энийгээрээ. Бид хоёр сая хаа байсан? Солонгосын Costco-гоос нохойндоо юм авлаа. Энэ юу юм бэ? Ингээ гялгар. Тэгээд ингээ гоё дуугардаг юм байна. Манай нохой бамбар шарал тоглодог байхгүй юу? Тэгэнгүүт тэр нөгөө нэг нүс нь нэг өө юу гэдэг лээ хөвөрчхөөрөө үс нь нүд рүү нь ороод тэр бүр бөөн юм болдог байхгүй юу? Тэгтээ тэрийг авсан. Хөлийг нь угаад. Одоо яшиг та сүртэй байна дөө. Арай чи юм. За одоо ингээд бокс савнгаар явж байна. Нохойн бас хөөрхөн үнэтэй юм байна өө. Үнэтэй байдаг юм байна. За одоо энэ бокоор явж байна. Энэ араа штэ. Шингэн богнууд. А тийм үү. Ор буулины цацлаг өндөртүүлэгч гэнэ цацлага. Аа тэгвэл мангаар дажгүй л юм тий. Машинтай байх чи яасан сайхан байд юм бэ? Ямар гоё мэдрэмж байдаг юм бэ, guys? Би тэр ингээ эндээс юм авъя гэхээр нөгөө нэг машингүй болохоор жоохон хүнд мүнд болох гээд байгаа байхгүй юу? Тэгээд бид хоёр болиод байгаа. Тэгээд бид хоёр за гээд ойрдоо идэх юм бол авъя. Тэгээд явуулахаар болох юм уу Сөүлийн Costco орж байгаад юм авъя гээд ярьлаа. Э. Хандадаа гоё цаа чинь нэг чиз кейк идмээр байна гэдгсэн. Тэгээ чиз кейк авсан. Чиз кейк нь юу юм бэ? Бүтнээрээ биш юм томоор нь зардаг юм байна. Хаа нэ ийм томоор нь. Тэгээ эн чинь томоороо хэдгэлээ. Чиз кейк томоороо сая 17 байсан. Гээл та нар хар. Сая түрүүн чипсээ тэгээ нөгөө юутайгаа больчихлоо. Яасан бэ гэсэн нөгөө хараа тороо мартчихжээ үгүй гэсэн. Айгуу нэр Кит Кат байна. Нөгөө хараа би барьчихъя гэсэн. Үгүй яах юм бэ? Арай барьж марж яах юм бэ гинэ. Өө ямар гоё юм бэ. Яа. Савага ичдэг юм байна доо би бүр. Харин би газ талын газ талын барьчихъя гэсэн. Үгүй яах юм бэ арай. Больчихлоо штэ. Аа. Энэ нэр больсон байхгүй. Төгөө би ичих нүүргүүгээр тавьж илээ. Цагаа. Чи юу гэж бодсон бэ? Тэгэл би барьчих л та гэл ард нь би орилоод үлдсэн. Би барьж штэ гэл. Орилоод үлдсэн дээ. Зүгрээ зүгтээ ингэсэн л дээ маань нөхөр. Нэг мөсөн Сөүлд орохоор ав гэсэн. Би хэзээ ч Costco эргүү эргүү. Яа мэдээлэл нь муутай бай би одоо. Өлс ч гэсэн үний сүнс юм ааш ингэ. Тийм Тийм биз дээ тий. Юм аваад гараад ирлээ. Тэгсэн чинь одоо эндхийн зайцыг нь хот дог нь идэж үзэх гэж байна. Хандаа эндхийн хот дог нь аюу амттай шүү. Заавал идэж үзээрэй гэдгсэн. Тэгээ тэр хоорондоо энийгээ задлаад төгөө хот догонд явсан байхгүй юу? Тэр хооронд нөгөө нохойндоо авсан тоглоомоо задлаад юу ямар байгаа байхгүй юу? Цүнхэлмээр байгаа байхгүй юу? Тэгсэн чинь энэ нөгөө нэг аймар чанга зиптэй задардаггүй. Ухаад л байна. Болдоггүй. Гээд энэ ургал юм байна. Бусд нь араа аймар хөөрхөн. Тэгснэ ингээд гялгар ууттай дотроо. Манай нохой нөгөө нэг үсэн биш энэ одоо доторх нөгөө нэг хөвөн байдаг шүү дээ. Хөвөн нь өдрөө нь ороод байдаг байхгүй чаас. Тэгээд ингээд байгаад байдаг аймар өрөвдмөр. Тийм болохоор ийм хөөрхөн авсан юм аа хөөрхөн. Яг вэ яг уу. Жоох үнэтэй л юм байна. За одоо хот догийг бүгд хамтдаа харцгаая. Хот дог байна. Ийм хот дог байна. За энэ дээр нэмэлтээр дарсан огурцоо маш. Дарсан огурцоо идэ. Нөгөө нэг хот догныхоо доор. Тэгээ энэ болохоор ингээд сонгино. Гिच кетчуп нэмэлт. Янзах. Сонгино болно арай л. За тэгэнгүүтлээ. Ингээд дундааны тогтвортой авч ууж болдог. Нараа кетчуп хүрхийг хардаа. Айгуу царай муутай болгоо ашижээ. Тэгээ яг тэс юм гоё. Намайг эхэлж идэж байгаа төгөөг дууссан байна гээл бод. Хараа штэ. За би одоо тэнд байгаа бүх ундаануудаас нь хольж авч үзэх гэж байна. За би дөрвөн төрлийн, таван төрлийн ундаа хольж байна. Хольчих уу? Дөрвийг юм байна. Дөрвийг хольж авсан. Одоо амсаж үзэх гэж байна. Би амсав. Үнэр нь ямар юм шиг юм бэ? Яг энэ ойдомгүй амсав. Энийг ойлгох боломжгүй юм байна надад. Энэ ундааны хариулт нь ойлгох боломжгүй. Ундааг таах боломжгүй. Вау, гайхалтай. Би тэр нөгөө нэг хот дог авч ирээ гээд. Тэгсэн чинь цаа замдаа хүрчих байх зав харж юм бол шалж ичнэ гээд. Би болцсон. Наадахаас гэрч Ой. Ой, ийм том уу? Хоёр талаас нь. За тийм байт. За энэ тест явсан. Ямар вэ? Угаасаа аймар гоё. Тийм үү? Би л амсъя даа. Аа тэгэж аймар жижиг амс. Мм, ямар гоё. Тийм байгаас. Аймар. Бид хоёр кек нь юм болов уу энэ торт нь юм болов уу гэж нэлээд бодсон. За одоо төгөө бид хоёр нэг өнөөдөр 8 сарын 31 Халловины баяр өдөр. Тэгээ өнөөдөр бид хоёр нэг ажил хийж үзье гэж бодоод юунд ажил хийх гэж байна? Юу гэдэг билээ? Аа нэг night club-д ажил хийх гэж байна. Тэгээ энд нь юу хийх юм бэ гэсэн жимс зүсдэг ажил гэнэ. Орой одоо цаг 5:30 болж байгаа байхгүй юу? Тэгээ 6-аас 10 үүрийн 4 хүртэл ажилладаг. А тэгээ жимс зүсээд би жоохон та нар нөгөө нэг хандагийн влог үзсэн хандаандаа ингээд жимс зүсдэг ажлыг хийсэн штэ шөнөөр тэр юм байлээ. Тэгээ бид нар одоо тэрийг хийж үзэх гэж байна. Ингээ ажил хийж үзье гэж одоо тэрийг хийж үзэх гэж байна. Тэгсэн чинь өнөөдөр Халлоуины баярын өдөр 8 сарын 31 болохоор биш 8 сарын 10 сарын 31 болохоор айгүй хүнтэй байх байхаа. Төгөө тэр бол сэтгэл зүйн бэлтгэлтэй байгаа. Тэгээ одоо бид тэр GS25 дараад ирсэн. Тэгээ нэг энержи дринк аваад юмыг яаж үдэг унтчих юм аа. Нойр хүрээд иж магадгүй. Тэгээ одоо нөгөө нэг. Хандаа хоёрын дүү нь ирнэ гэсэн. Тэгээд тэр дүүг нь хүлээж байна. За. 뭐 먹을지 알아? 뼈. Надад жоохон үлдсэн. Бид тэр одоо 떨어졌어요? Аймар голлоо байна. За одоо би та нарт ажиллах ажлынхаа байрыг үзүүлье. Нөгөө бараа үзүүлье. Night club гэдэг шүү дээ. Тэр ямар юм гэнэ? Тэгэхээр та нар энийг ингээ сайн харах юм бол нэг тийм киноны дүр зураг орж ирж байна. Нэг тийм те яг ингээл нэг ийм эрээн суудал муудал дээр те нэг мафийн боссууд тамхи мамхи татчихсан те хурган босс моссууд те тэгж орж ирэхгүй байна уу? За одоо би та нарт ажлын байраа танилцуулъя. Танил байгаа биз? Манай Хандагийн влогноос та нар харсан байлгүй дээ. За нэг иймэрхүү газар. Өөрийн дөрөв хүртэл ажиллах нэ. Тэгсэн чинь 30 минутын дараа ёо би болимоор байна гэсэн. Уйлцаа байж хавтэй. За ийм л имэн. Ажил нэг иймэрхүү. Энэ жимсээ тавьдаг таваг маваг юм шиг вэ. За тэгэл тэнд нь угаалт уур байна. Энд нь хондгонууд нь байна. За. Ард нь бас ямар байдгийг зураад үзчихлээ. Ийм байдгийн байна манайхаан. Төгөө тэр айгуу хүн сайн баярлаад байгаа шүү дээ. Балай. Тэгэл цаашаа гараал тайз майзнаас сүртэй юм бэ нөө сүртэй юм бэ. Аа ингээд жимснүүдээ бэлдээ тавьчихдаг юм байна. Би одоо ингэж л зүсч бэлдэж тавих юм байна л да. Ок ок. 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 Бичлэг хийх зав гарах уу? Аа ингээд л хайч. Би энэ очиж. За. Одоо Энэ ээж ам дуус арай хүмүүс сайн хэлээ. Тэгээ би түрүүн нараа. Гайгүй шүү дээ. Хурдан хичээл жимснүүд унахад тийш чухал сайн барай. Би яаж хийж юм бэ? Ойлоо. Гайгүй шүү дээ. Ясэ. Нэг нь ямар ч гэсэн энийг юм. Нэг нь юу? Самар хийдэг байхгүй юу? Нөгөө самрыг би хүн. Гол нь хоёул ингэж хийчихмээ. За тэгээ би бүх самрыг төөгөө үзэн авч. За. Энийг ингээд Тэгэхээр процессыг заагаад хаана юу яаж яаж. Нэг бол чинь шиг язаач. Аа тэгсэн чинь яг үнэхээр худлаа гэхэд яа. Хийдэггүй байхгүй юу? Аа тэгвэл ингэчихүү. Самар болгоноос нэг нэг байхгүй юу? А энийг нэг таван дээр. Нэг таван дээр байхгүй юу? А тэгвэл энийг ингээд өөр таван дээр тавьчих. За тэгвэл ингэ юу? Хоёр хоёулаа. Өө. Шууд За хэлээд байгаа яа. Энэ жимсээ. За тавнууд авч байна. Оо за. За, одоо бид хоёр сая энэ шивгааг ингээд энэ зүржтэй, лийртэй, алимтай тэгээ том боргоцоотой ингээд нэлээ их хэрчиж тавилаа. Одоо дахиад жижиг жимсээ хэрчинэ гэнэ би. Төгөө болохоор энд ногоонуудаа одоо жимснүүдээ ингээ өрж байна. Вау. Өрж байна. За. За, тэгээ эндээ бид ижир тэгээ эндээ нэг угаагч эгчтэйгээ ингээд ажиллах нэ. За, энэ болохоор жижиг жимсэн гэнэ. За, ингээд энэ ширээн дээр 10 ордог гэнэ. Ингээд 10-ыг хийсэн бай. За, бид хоёр ажилласаар байна. Одоо ингээд дараа жимсүүдээ бүгдэнгээ ингээд дуусаж байна. Тавих газаргүй болоод тавиурууд нь дүүрээд байна өө. Тэгээ тавиурууд нь хоосон гурал дахиад дахиад хийгээд байд юм байна. Энэ ширээн дээр ингээд 10 15 багтаад 10 жимс ороод энэ голынх нь мангар хөөрхөн байгаа шал хиймэл. Тэгээ зүгээр дүүргээл тавьчихсан юм байна. Хэдхэн жимстэй хар даа. Энэ ингээд жижиг жимс нь. Том жимс нь болохоор арай өөр савлгаад, арай өөр жимс юмстэй. Арай өөр жимс. Хоёр хам боргоцоо ордог юм байна. Хоёр алим. Том нь хоёр хам боргоцоотой хоёр алим ордог, хоёр лир ордог гэнэ. Тэгэл том нь гэнэ. Өөр ялгаатай юм алга гэнэ. Усан үзэм орж. Усан үзэмтэй ш нэрээ. За, тэгээд иймэрхүү юм байна да. Хөш, би тэрийг яагаад нөгөө нэг юм сонин хөгшин дуу сонсоод байгаа юм болоогүй болохгүй юу? Хөгшин дуу шоудаад байгаа юм бол гэсэн чинь угаасаа 0 баахан хөгшин хүмүүс дарлаа. <laughs> Бүжиглж байгаа хүмүүс ч гэсэн баахан хөгшин хүмүүс байна. Хөгшүүдийнхэн байна. Оо гэж таалж шít. <laughs> Намайг энийг шарчих гинэ. Нэг хар олохгүй шиг зөөлрүүлээл шарчих гинэ. Хажууд нь тавьчих юм уу? За, энийг ингээд өрөө жижигхэн жижигхэн болгоо хайчлана гинэ. Оо, ямар халуун юм бэ? Тэсэ мэдэхгүй ингээд ажиллаж. Аа, за. Ингэж өрөх байсан юм байна. Аа, за. Ингэж нэг үрчлээ өрөх байсан гэнэ. Яаж мэдэх вэ? За, гэлцээ. Тэгэл миний ингэж гоё хичээнгүлэн өрсөн юм эдэр ингэж хичээнгүлэн идэх үү? Наач өөр. За. За, хараарай. Ваа, би бас цаг үрсэн мост. За. Одоо юмнууд нь дуусаад эхэлсэн байна. Одоо дахиад юмнуудаа эхлэх гэж байна. Гэтэ жимс нь арай болоогүй байна л да. Гэтэ жимс нь энийг энийгээр дууссан. Одоо дахиад хийнэ. Хоёрыг бүр сууж сууж амар амар л гэдэг. Суусаар л байна, амарсаар л байна. Нэг юмнуудаа газ нөгөө нэг дуусангуут нөхөд газ гэдсэн чинь байж байж нилээ явангуут нь хийя гэл. За, би одоо энд нь яг юу болж байна харуулъя. Энд бохирын авд юм байна. Тэнгүүтээ энд нь захиалга аваад зөөгч нар нь ингэхдээ гэрэл асдаг тэмдэгтэй. Ийм харанхуйд алхахад айгүй амархан. Би нөгөө энэ дан залуучууд биш хөгшчүүд ордог юм байна гэд хэлсэн штэ. Тэггүй юм байна. Зөндөө залуучууд байна. Одоо пик дүүрсэн. Амар бай. Тэгсэн хэрнээ бид хоёрыг амар амар гэж тэр амарсаар л байна. Тэгээ амраад хийцгүй байгаад цаг явж өгөхгүй.. Болохгүй маа. Хэцүү. Нөгөө нэг газ нөгөө нэг ингээ ийм юмнууд нь ингээд хоосорчингуут нь газ дахиад жимсээ ингээд хийгээд байгаа байхгүй юу? Тэгсэн чинь байжээ л гээд. Амар амар одоо энийг дуусгаад тэгээ энэ 50-руудаа дуусгаад тэгээ дахиад хийя гээд. Тэгэхээр нэг 2 3 цаг гарангуут газ хийгээд хийцгүй та цаг явчихгүй. Том жимс нь жимстэй багц нь ингээ болоо. Энэ жижиг багц нь ерөөсөө За бид хоёр сууж байна. Суусахар байна. Жоохон юм жоохон хурдан хийгээд шиг. Эсвэл зүгээр хоёулаа болохоор ажил нэрээ гайгүй байгаад шиг байна. Нэг хүний ажлыг хоёулаа хийж байгаа болохоор тэгээд байх шиг байна. Тэгэл даги чи жоохон удаан суу суу амар амар гээл амраал. Тийм захирал, тийм менежер байх уу? Ажилдаа. Юм хийж суу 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 гэдэг ажилтан байх уу? Биш менежер байх уу? За одоо бид явлаа. Дөө. Йоо. Би хайлын өмнөр ажилчин хүн боллоо. Хайлын өмнөр ямар хүн болсон гэнэ? Ажилчин хүн боллоо. Йоо. За ажил дууслаа. Бид гурвын ажил дууслаа. Залангаа авлаа. <laughs> Надад түлхэнд байх шаардлага байна уу? Байхгүй юу? Залангаас. Хоо. Сайжрлаа. Баярлалаа. За. Зүгээр дээ. Одоо арай ёо. Явж унтъя. Бороо орсон биш. Үнэ гадаас гоё. Солонгос дээд анх удаага үүрийн дөрөв хүргэж үзлээ. Нэг ч хүргэж үзээгүй байсан уг нь. А гадаа бүр арав ч хүргэж үзээгүй байсан шүү дээ. Гадуур арав хүргэж үзээгүй шүү дээ. Хоёулаа автобус зогсохоос өмнө л харсан шүү дээ. Автобус чинь 10 гэж зогсоод байгаа сте. Тэгэхээр хүрээгүй байхгүй. За. Баяртай. Сайхан амраарай. Бай бай. Цалин авсан. Аймар ажиллана шүү дээ. Тэр чүүхүү.